1072 хувьцаатай холбоотой асуудал бол улсын хурлаас тогтоол гарч засгийн газарт өөрөө өгсөн явж байна. За энэ төвшөнд бол бидний зүгээс шийдвэрлэх ёстой юм нэгдүгээрт 2012 оны 4 сарын 11-ний өдрөөс хойш төрсэн Монгол улсын иргэн 1072 хувьцаа эзэмшигч мөн үү биш үү хизээ болох вэ гэдэг асуудал нэгдүгээрт яригдж байгаа. Хоёрдугаард ер нь 1072 хувьцаа эзэмшигчдийн зүгээс энэ ноогдол ашгийг хизээнээс хүртэж эхлэх юм бэ гэдэг асуудлыг бол бас ярьж байгаа. Тэгэхээр засгийн газрын зүгээс бол судлаад нэгдүгээрт үндсэн хуулийн 6-гийн 2 дахь заалтч байж ийн ер нь Монголын ард хүмүүс бол бас энэ байгалийн баялгаас хувь тэгш хүртэж байх ёстой гэсэн нэг нийтлэг зарчмаа үндэслээд ер нь бол нэгдүгээрт Монголын иргэн бүр хувьцаа эзэмшигч байх хэрэгтэй. Ер нь цаашдаа шинэ хөөгд төрөхөд 1072 хувьцаа эзэмшигчийнхаа гэрчилгээг шууд авдаг. За мэдээж энэ өөрөө арилжааны зорилттой хувьцаа биш учраас насан өд болоход 1072 хувьцаа эзэмшигчийн хувьцаа одоо ингээд эзэмшигч ирэх нь зогсдог энэ хэлбэр рүү явах нь зөв юм а гэж энийг бол одоо хөрөнгөний бирж дээр хөрөнгөний зах зээл дээр үйл ажиллагаа явуулдаг зөвлөх компаниудтай одоо санал солилцож судалгаа хийж үзэхэд бол ийм төрлийн зөвлөгөөг бол өгж байгаа. Нэг ясандоо яг 5 толгой компани тодорхой хувийг Монголын ард түмэн ямар ч хөдөлшгүй хэлбрээр эзэмшиж байдаг. За энэ хугацаанд хүн амын өсөлт болон эдийн засгийн нөхцөл байдлаас хамаарад жил болгон тэр ноогдол ашиха тогтмол авч идэг. За нэг хүн доногдож байгаа хувьцаа нь бол нийт хүн амынхаа тоноос хамаарад өсөж урууж ихийн нөхцөл рүү ороод цогцолт нь хийгдээд явах нь зөв юм а гэж ингэж болоод үзээд байгаа. Жишээлбэл Эрдэнэс тав дахь компани 25% нийт Монголын ард түмэн эзэмшиж байгаа бол тэр 25% нь энэ жилдээ бол одоо чинь 3.4 сая хүн амтай бол 3.4 саяд ноогдно. Дараа жилдээ 3.5 сая бол 3.5 саядаа ноогддог хэлбэрлүүнд оруулаад явах нь зөв юм а гэсэн байдлаар бол үзэж ярьж явна. Гэхдээ засгийн газар бол аливаа асуудлыг эцэдэнд шийдвэрлээгүй байна. Яагаад вэ гэхээр 2015 онд гэж санаж байна. Сайхан бэлгийн засгийн газар 1072 хувьцааг мөнгөжүүлэх ажлыг бол зохион байгуулж тодорхой ахмадуудын хувьцааг худалдаж авсан үйл явдал болсон. За мөн дээрэс нь оюутнуудад одоо 300 мянган төгрөгөөр мөнгөжүүлэх эсвэл оюутны төлбөрт одоо 1072 хувьцааг нь бүхлээр нь тооцох гэдэг юм уу. Ийм алхмуудыг хийсэн байгаа байдал нь нийтлэг байдлаар Монголын ард түмэнд нэг шийдвэр гаргаад авч явах боломжийг бол хөмчиж байгаа. Тэгэхээр бид энэ бүх дата мэдээллийг цуглуулж цаана нь иргэн хохирохгүй байх, иргэдэд хохирохгүй байхын шийдвэрийг нэг мөр гаргах зорилготойгоор судалгааны ажил бол идэвхтэй явагдчихэйн. А энэний өмнө бид баялагын сангийн хуулийг өргөн барьна. Баялагын сангийн хуультай нийцүүлээд энэ 1072 хувьцаа зохион байгуулалтын хуулийг өргөн бариад зохицуултыг хийгээд явна гэдгийг бас хэлье.